Яах гээд байгаа юм бэ чи одоо? Өсгий рүү нь өвс хатгаад байгаа юм уу? Яагаад байгаа хөөрхий? Өлмийн дээр л цогцог нь бол бүжиглэгч аядаад зөөлөн зөөлөн тавиад л одоо ингээд явах юм хөөрхий. Хүмүүс муу хэлнэ шүү дээ, муу хэлнэ. Аа. Жаажаагийнхаа яатсан бэ? Энэ том ах нь хэдэн дүү нартай нэг гутал олоод өгчдөггүй бахтаага муу хэлнэ, ойлгов уу? За, ойлголоо. Гутал олж өмсөх, гутал олж өмсөх мэдв. Авч за. Дараагийн уран нугаралтай морин урын гурвын хамтаа. Бэ чи хөөе. Бэ энэ нуруу нугасаа тасалдаа хөөе. Явуулаач ээ наадахаа явуулаач. Үгүй нэг сайхан уран нугаралт үзье гэсэн одоо энэ нэг балаа юмыг харсаар байгаа тэгээ таарлаа. За, миний дондгийн Нямагийн хоёр хөөрхөн хуурцан зүгээр болж байна. Энэ арагчаагийн балаа юм хуур хуглаач очоор. Хуур хуглаач байна. Энэ нэг арагчаагийн хар балаа юмд яах гэж морин хур бариулсан юм бэ чи одоо? Үгүй яах вэ те ах минь одоо яах вэ яах вэ? Чавц мавцын тастаа хийчихвэл хэн түлэх юм болж За байна? дараагийнхыг юу үзэх үү? За дараагийнх нь. За ундармаа хоёр дүүгийн хамтаа тараа дүүр хундагны дуу. Гоё. За энэ сайхан сайхан. Травой, травой в огороде видели, Джоконда. Оо энэ одоо. Аа та. За ямар ч байсан төрийн гурван хүндрэлийнхэнд бас нэг үзүүштэй юмтай болж авлаа ах бай. Өчигдөр миний морийг унуулсан эд чинь одоо энэ шүү дээ. Яасан? Яах юм яах вэ? Эдний майханд яваад орсон чинь зал хавгаах ганцхан хундагун шүү, ганцхан хундагун шүү гэж солиороод. Үгүй чи яасан харамт нарийн болчих аваад ир гэж тэгсэн харин энүүгээр цэлийл гэж өгөөд. Одоо тэгэл толгой гаван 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 гэж явж байна даа. Гэхдээ энэний хоолой бүр ямар сайхан юм бэ? Өчигдөр л ингэж дугуйраад байсан. Өнөөдөр ч хэвээр. Алив чи дахиад нэг дугуйраадах бай. За. Аа мэргэжлийн хүний дуу хоолой л гэж юм байдаг байх даа. Өөр юм өөр юм. За. За тэгээд би ингэж шул хавгааха. Дуугаа дуулж дуусчаад үзэгчд рүүгээ харж байгаад браво! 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 Яасан бэ? Боёо гэсэн үү? Боёо, боёо гэдсэн үү? За, миний хүүхдүүд сайхан бай, сайхан бай. Чи наашаа хүрээд ирээ хөөе. Би хэзээ гарах юм бэ? Ааш юм бэ. Би гармаар биш дээ чи. Энэнтэйгээ адилхан барилддаг байсан болов уу? Үгүй нэг зүлэг ногоон дэвжээн дээр л даваа болгон дээр гарч ирээд байвал ах нар нь дуртай бүх үзээ суугсан даа хөө. Би юун дээр гарах юм бэ? За чи ерөөсөө ингэ мэдэв. Одоо миний дуу дуулах гэж юу байх вэ? Чи миний нэг дууны ард нэг сайхан монгол эрхний эд хавыг үзүүлээд нэг сайхан дэвээ шаваагаа хийгээ яваад мэдэв. Би Монгол эр хүн. Болох юм байна хаа. Ёстой гоё. Болж байна. За миний дүү яг энэ дээр заяа. Бүр сайхан чөлөөтэй нааш цаашаа яваа тэр дэвээ шаваагаа хийгээ. За, тэгээ. Жинхэнэ Монгол эр хүн ямар байдгийг бүр нэг үзүүлээд яваарай. Тэгээ ах тэр урд талын гардаг хэд бол тийм үү? За бити солиорой солиорой чи зүгээр. За уг нь энэ бол амархан л юм байл. За Энэ бол донгосоо хой. Яах гэдэг. Чи яг наад зодог шуудаг өмсгөлтэйгөө гарч ирнэ шүү хүүхэн. За зүйтэй зүйтэй. За дараагийнх нь өргөн сэлэн Сүрэлтөө. Ээ. Ус мөрөн олон чих сэлэнгийг минь яаж гүйцэхэв дээ? Улс бүрэн олон чиг Монголын минь яаж гүйцэх юм бэ? Өргөн сэлэнг сүрэлтөө. Хой хой хой. Чи ийм хувцастай гарч ирээд дуулах юм уу? Үгүй гоё юм хөхтээлтэй гарах юм. Өө тэгэл тэрийг өмсөө гарч ирээд дуулахгүй яасан юм бэ чи ч одоо? Йой. Хаашаа янз юм дуулаад байгаа юм. Олигтойхон ч дуулж чадахгүй. Эний чинь бас чам шиг ингэж дуулдаг юм биш чи. Дуу гутаагаад байвал чамайг ер нь энэ тоглолтонд оруулахгүй шүү нөхөр минь. Үгүй та одоо ах минь одоо. Үгүй яахаараа манай энэ Нямаагийн хүүхдэд ийм сайхан хоолой заяадаг байна. Өө. Үгүй бүр сонсоол байгаа штэ хөөрхөн дуулаад байгаа юм. Бүр нэг эвлэгэх нь аргагүй аа. Таныг аль нь уурлаад байхаас ганц гайгүй дуучны минь хөвөө явуулчихна гэж айлаа шүү дээ одоо. Хүн ахдаа дээл захдаа ах нь хэлж дүү нь сонсдог юм. Эдэнд хэлж ярьж явахгүй бол болохгүй аа. Тэгэл болохгүй юм дээр магтаал явбал хий дэмий оодроол онгороол буруу замаар будаа тээгээд явбал яах вэ? За, бас ах нь юм бол хэлж сургаж бай мэдүү. За тэр хувцастай гараад иргээд байхад юу өмсөж гарч ирээд байгаа юм? За алив хой. Тэр хувцснууд цуглуулцгаа хой тавилаа. За яг саяныхаа тоглолтод өмссөн хувцснуудаа эрэгтэйчүүд нь ийшээ. За бүсгүүчүүд ийшээ. Яг бүгдийг тэр наадахаа сая өмсөж гарч ирээд дуулахгүй яасан чи. За энэ зодог шуудаг далбаан дээр юм тавьбаа чи. Бүх хүний хаамар яваа шүү наадах чи. Аа яа яа яа. Хүний хаамар шүү. Аа яа. Миний муу дүү энэ шигээ барилддаг байсан болов? Хичнээн аятай авда. За нэг аяга цай уугаад ир яхаа. За тухлаад байх цаг байхгүй шүү. Бушуухан нэг зэгээ юм залгилаа хүрээд ир хөөе хүүхэд. За цэвэрлэгээг эхлэх үү? За миний хүүхдүүд хурдхан шиг цэвэрлээрэй. За. Энэ юм хумыг нэг сайхан арчаа цэвэрлээрэй. Цаг бага байна шүү. Цаг бага байна хүүхдүүдээ. За тавгаа. Аймар зэвүүнээ тудлаа. Бид хоёрыг яг ад үзээд байгаа үстэй тий? Би чамд нэг юм хэлэх үү? Энэ лхагва ах чинь манай төрөл биш гэж хэлсэн шүү дээ. Өргөмөл юм гэж хэлсэн шүү дээ. Яг тийм. Тэгэхээр бид хоёрыг дээрлэхэд Яна, хоолойч ирж Аа бушуудаарай хой. Аль түрүүний оруулж авахгүй яасан юм бэ та нар хой. За хурдан хурдан хурдан. Ахаа машинтай хүмүүс ирж За мэдэж байна. Бушуул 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 бушуул. Зодог шуудаг аав байна. Оруулцаа оруулцаа хой. За хөгжим сайн байна. Эхэлье. Байр байрандаа. Наашаа байгаа чи хой. Зодог шуудаг. Орооч орооч. Сайн байцгаана уу? Түмэн улсын ирсэн энэ сайхан үдш Жаажагийн минь ургийн мэнд хүрэлцэн ирсэн та бүгдийн хаан амрыг ирж хотон мэндийг айлтгаж байна. Яна хувцас яасан бэ? Хувцас юу гаргаж ирээд байгаа юм бэ? Яна. Чимээгүй чимээгүй. Одоо ингээд Жаажадад ирсэн их цэнгүү минь эхэлж байна. Хамгийн отгон ач нарыг өргөн залж байна. Миний утас байхгүй шүү дээ. Чамаа. Дуул дуул. Майгаамба. Маяотго. Hey. Гутлаа гутлаа гутлан гутлан.